Та бидний хайрлаж хүндэлж явдаг оддыг хардаа. Джессика Альба, Пенелоп Круз, Сандра Балок, Дженнифер Лопес, Никол Кидман гэд бүгд нэг зүйлээр гоёжээ. Хэлбэр хийц загвараараа өөр өөр болож хинхүний харааг булаах алмазан гоёл зүйсэн байна. Мэдээж эмэгтэй хүн бүрийн мөрөөдөл энгүй сайхан харагддуулах гоё бол алмаз эрдэнэ. Хамгийн үнэтэй, хамгийн хатуу чулуу бол алмаз бөгөөд зүйсэн хүндээ ээлтэй байж, элдв зүйлээс хамгаалан сайн энергийг хоримтлуулдаг хэмээн бэлгшээдэг байжээ. Тиймдээч эрт дээр үеэс эртний хаан хатад титэм зүвэлт бөгж гоёл цаашлаад хувцсандаач энхүү эрдэнэ чулууг шигтгэн хэлэгдэг байсан байна. Тухайн цаг үед алмаз эрдэнээр чинэлэг хийгээд баян тансаг язгууртнууд гойдог байсан бол одоо үед гайхалтай эрдэнийн чулуугаар Холливуудын отод ганган хэнцэр залуу хатагтанаар гоён уулзалт, цингүн үдэршлэг, хүлэн авалт, баяр ёслол төр зүүсэн байдаг. Энэхүү үнэт чулууг зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй Монгол залуус маань шохоорхон үнсэнийг нь мэдрэн хайртай бүсгүүдэд бэлэг барьдаг болсон байна. Чанар эдлэгэ өнг үзэмж, гэрлийн ойлт, өнгөний хувирал, талстын тоо, хэлбэр хэмжээнээс хамааран алмазны үн янз янз байдаг. Мэдээж таач гэсэн өөрөөсөө гэрэл гээгээ цацруулан сайхан бүхнийг хоримтлуулж, муу бүхнээс өөрийгөө хамгаалан хин хүнээс илүү үзэсгэлэнтэй сайхан харагдахыг хүсэж байгаа юм дээ. Би хайртайгаа алмаз эрдэнтэй зөрилдөг. Иймдээ ч би хайртай энэ алмазны хослыг сонгосон юм. Яагаад вэ гэвэл байгалийн цэвэр жинхэнэ алмаз. Тэгээд дээр нь цагаан алт. Гол нь бүгд найрамдах солонгос улсын S Queen's брэндийг учраас надад баталгаатай санагдсан. Тийм ээ, энэхүү гайхалтай үнэт чулуу орсон хослыг та хайртай бэлгэлхийг хүсвэл танд зориулан дахин мэдээл өгье. Дивито Хом Шоп нэвтрүүлэг баталгаатай чанартай бүхнийг санал болгодог гэдгийг хүн бүхэн сайн мэднэ. Энэ удаад бүгд нарандах солонгос улсын S Queen's брэндийн алмазан хослолыг танилцуулж байна. Байгалийн цэвэр алмаз, өнг загварын давтагдашгүй шийдэл, цагаан алтан цэцгэн суур, Итали загварын гинж гээд таны хайртад 100% таалагдах сайхан бэлэг юм. Зүүлтний колон нь цагаан алтаар хийгдсэн, цэцгэн дэлбэний дунд 58 талст бүхий шаргал өнгөтэй 0.1 каратын байгалийн алмазан шигтгээтэй. Гинжний хувьд 41 см урттай Итали завгарын том хилхээстэй цагаан алтан гинжтэй. Эмэгний хувьд зүүлтний колон хэсэгтэй ижил тус бүртээ 0.1 каратын алмазан шигтгээтэй. За төгжээ хэсгийг унаж гээхдээ сэргийлэн маш нарийн сайн хийж өгсөн. Тэгээд солонгос цэвэр маниатан төгжээтэй. Хослол нийлээд 0.3 карат алмазыг шигтгэсэн. Цэцгэн загвар үнэхээр дэгжин. Танд туулахад элдв төрлийн гоо сайхны бүтээгдэхүүн өнөртөн хөрсөн ч өнгөө алддаггүй. Хурц гэрэл сэрүүн газар хадгалсан ч хувирахгүй. Мөн чиг болоод усан дэ тисвэртэй цэвэр байгалийн өнгөгүй алмазыг солонгосын Нүв компани
HBHT буюу өндөр даралт өндөр температурт өнгө оруулан хувиргаж бүгдэн тосолонгос улсын Эсквинс компани захирал Ким Дуван загварыг нь гарган үйлдвэрлэсэн юм. Баталгаатай бичиг баримттайгаа очихд бол байгалийн жинхэнэ алмаз болов уугүй болов гэж танд эргэлзээ өсөхгүй. Сав баглоо бодлын хувьд ч сувтан цагаан өнгөтэй гоёмсог хайрцагтай. Хэрэгтэй хайртайгаа 100% баярлуулж хамгийн сайхан зүйлээр бэлэг барихыг хүсвэл 7799 руу холбогдсон захиалгаа өгөөрэй. Танд туулгахад тоо ширхэг цөөн байгаа тул амжаад захиалж хайртай алмаз хослолыг сонгоорой. TV Top Home Shop-ын үйл ажиллагаагаан өргөжүүлэн тэлсээр дархан, эрдэнэт, дорнод, архан гай, дорногов, баян хонгор, гов алтай, завхан, өвөр хангай, төв, багнуур, овс, хэнтий, бор өндөр, ховд, өмнө гов, дунд гов, хөвсгөл, гов сүмбэр, зүүн хараа, Сүхбаатар, булган зэрэг аймаг хотуудад салбараа нээлээ. Үзэгч та TV Top Home Shop-ын бараа бүтээгдэхүүнийг өөрийн аймагт байрлах салбараас үндсэн нэр нь худалдаж аваарай.